За бүгдээ сайн байцгаана уу. За би шилтгэгч биш юм, судлаач биш юм, түүхч биш юм. Сэтгүүлч. Надаа 8 минутын хугацаа өгсөн. Бисэд тэмдэглэсэн зүйл маань нэлээд юм байгаа. Гэхдээ би энийг уншихгүйгээр зүгээр энд гол утгаа гуулгын ярья. Ер нь сэтгүүлч хүн улс орныхаа амьдралын хамгийн гүнд явж ил тэндээ амьдралын үн нэг юм хотлыг олдог байх. Бидний мэрэгжил юм. Ингиж заасан. Нийслэл Улаанбаатар хотоос хамгийн алсын зайд би хамгийн сүүлийн удаа 2 сарын өмнө 1300 км-ийн сана очлоо. Ийм замаар би 25 жил явсан байна. Явах замдаа би амьдрал хардаг. Хүний амьдралыг, амьдралын тухай хүний ярихыг сонсдог. Хөгжил гэж юу юм бэ? Энэ хөгжлийн үнэмлэхийн үнэлэмж нь бас юу юм бэ? Энэ тухай би бас дандаа боддог. Миний 20 жилийн өмнө анх явж ирсэн тэр 1300 км-ийн тэнд байгаа Алтайн сатх нэг айлын амьдрал өөрчлөгдөж юу үгүй юу? Тэнд амьдарч байгаа тэр айл гэрт байгаа малчны үзэл бодол өөрчлөгдөж юу үгүй юу? Би дандаа боддог. Улаанбаатар хотод тэнгэр тулж байгаа ийм шилэн байшин бариад Улаанбаатар хотод иргэн болгон үйлчлүүлэх боломжтой болсон энэ олон арилжааны банктай болоод Улаанбаатар хотод багтаж шингэж чадхаа болсон энэ их машинтай болоод энэ хөгжил мөн үү? Бас биш юм уу? Алс алтай хязгаар дорны талд амьдарч байгаа малаа маллаад өвөлдөө 8 сая малаа шуурган талддаг энэ амьдрал хөгжил мөн үү биш үү? Энэ 20 жилд 30 жилд энэ өөрчлөгдөж чадсан уу чадаагүй юу? Хиний буруугаас болоод өөрчлөгдсөн бэ? Өөрчлөгдөөгүй бэ гэдэг би байнга боддог. Тэгэхээр хүний амьдралын тухай бодоход, хөгжлийн тухай бодоход эргэцүүлэл болдог. Эргэцүүлэлээ гүнзгийрүүлээд бодохоор философи болдог. Философитой шаналаад амьдрал болгоё гэхэд хөтөлбөр болдог. Хөтөлбөрөө ажил болгоё гэхэд тэмцэл болдог. Тэр маань сүлдээ улс төр болдог. Амьдрал ингээд хөөрч байгаа. Дунд сургууль дээр очлоо. Энэ Улаанбаатар хотоос 1625 км-ийн цаана байдаг сумын сургуулийн дотор байр. Энд 90 хүүхэд амьдарч байна. Энэ 90 хүүхдийн хамгийн том нь 16-тай, хамгийн бага нь 7 настай байна. Энэ хүүхдүүд гэрээсээ том том авдар чирч ирдэг. Энэ авдар 20 жилийн өмнө байж л байсан, 30 жилийн өмнө байж л байсан, өнөөдөр бас байж л байна. Энэ хүүхдүүд энэ модон авдраатайгаа 10 жилийнхээ сургуулийг төгсөөд Улаанбаатарт ирнэ. Улаанбаатарын хүүхэд аавыгаа ээжигээ дагуулад машинтай сургуультай ирнэ. Тэр хүүхэд Адидас гэсэн цүнх үрсэн байгаа. Тэр хүүхэд хөдөө явах бол Самсонит гэдэг цүнх барьна. Хоёр амьдралын ялгаа ижил настай хүүхдүүд ээ. Бидэнд өв уламжлалын гайхамшигтай сайхан зүйл байдгийн тухай олон эрдэмтэд ярьж байна. Бидэнд уртын дууий, нүүдэлви, малви, нүдлийнхээ амьдрал зөгцсөн ухамсар, нүдлийнхээ амьдралаас бий болгосон уламжлалын гайхамшигуд бий. Жил болгон Монголд олон мянган туристууд жуулчд ирдэг. Тэд юу үзэх гэж ирдэг вэ? Би бас гадагшаа явдаг, бас жуулчлагддаг. Юу үзэх гэж очдөг вэ? Нэг хэсэг нь сайхан байгаль үзхийг боддог. Нөгөө хэсэг нь хөгжил үзхийг боддог. Нэг нь түүх дурсгал үзхийг боддог. Нэг хэсэг нь амархыг боддог. Би гадагшаа явбал хөгжил үзхийг боддог. Хүн төрөлхтний сайн сайхан бүтээл үзхийг боддог. Түүх үзхийг боддог. А манайд ирж байгаа туристууд бас тийм л байх гэж боддог. Гэхдээ бас хоцрогдлыг үзэхэр ирэхийг үгүйсэх аргагүй. Их хотдсон, их нийгэмссэн амьдралын хууль дүрмэн захирагдаа тэнд амьсгалах амьсгаагүй болоод ирэхдээ хүн өөрөө ирэхгүй, ирэхчлээгөө хүн гэдгээ мэдхийн тулд, хүний арилшингаа мэдхийн тулд бас зэрлэг үдүүлэг газар ирэх хүс сонирхол бас байж болно. Тийм амьдрал Монголд байна. Энийг авч үлдэх үү? Энийг шинчлэх үү? Энэ хөгжил мөн үү? Хоцрогдлоо ийм л бодолд үргэлж эргэлцсээр энэ миний 30 жилийн амьдрал хөдөө орон нутгад явсан аялынхаа дунд л өнгөрсөн. Хөдөө орон нутгад байгаа малчин хүнтэй ярьлаа. Жилд 3 удаа усанд орсон гэж байна.
Энэ малчин нөгөө нүүдлийн маань бидний бахархаж авчиваа. Гайхамшигтай уламжлалыг авчиваа. Тэр хүн уртын дуудуулдаг, тэр хүн нүүдэлдэг, тэр ёс заншлаа мэддэг, малаа маллахаа мэддэг. Гэхдээ тэр хүн жилд 3 удаа усан гарддаг. Нүүдлийн уламжлалаараа бахархахын тулд энэ хүнийг ийм эрсдэлтэй амьдралаар тэнд нь үлдээх үү, хот руу авчрах уу? Говалтай аймагт өнгөрсөн жил 87 хүүхэд шаралсан. Завхан аймагт 120 хүүхэд шаралсан. Энэ бол Б биш, С биш. Энэ бол зүгээр л А. 1953 онд илэрсэн А өнөөдөр байж байна. Яагаад гэвэл 3 удаа усан дордог учраас гэдгийг амар ч хэмж хэлнэ. Тэгэхээр нүүдлийн амьдралынхаа энэ олон түмэнд гайхуулж бахархуулдаг зарим зүйлийг ийм эрүүл мэндийн эрсдэлтэй амьдралаар энэ хүмүүстэй орхих уугүй гэдгийг бас бодох хэрэгтэй. Жил болгон Улаанбаатарт 40 мянган айл нүүдлэн ирж байна. Энэ 40 мянган айлын 23 мянган оюутан залуучууд байна. Энэ залуучууд усанд орохын төлөө, гар утастай болохын төлөө, орчин үеийн хувц өмсөхийн төлөө, шинэ хөгжлийн замд үетэнгийнхээ хотын залуучуудын амьдралд орохын төлөө ирж байна. Гэхдээ жил болгоны хавар Улаанбаатар хотын дотор байранд дандаа ус хөглөрдөг. Яагаад гэвэл тэр олон залуучууд амьдралдаа та бидний хотдсан эргэнсэн амьдралын боловсон жоролн үзээгүй. Нэг үеэрээ үзээгүй, хоёр үеэрээ үзээгүй, гурван үеэрээ үзээгүй. 21-р зуунд хүн болохын төлөө, хотцохын төлөө энд орж ирж байна. Хотын хүн болох уу? Болно. Болгох уу? Байх уу? Хөдөө хинт үлдэх үү? Гэсэн асуулт бас дахиад гарч ирнэ. Тийм учраас өнөөдөр сэтгүүлч миний ярьж байгаа зүйл бол энэ уламжлалын дотор хамгийн эрхэм зүйлийг авчирж байгаа энэ эрхэм нандныг хадгалж байгаа мянган мянган жилийнхээ нүүдлийн амьдралтай хүмүүсийг хот руу амьдралын эрхээр наашаа нүүдлж байгаа нүүдлийг бид зогсоох уу байх уу гэдгийг ярьдаг. Зогсоохгүй бол тэнд амьдарч байгаа амьдралыг энд амьдарч байгаа хүнийхтэй адилхан болох уугүй юу? Энэ улс төр мөн үү биш үү? Том улс төр жижиг төв, бага улс төр том төв гэдэг асуудлыг бас үргэлж бодож явдаг. Тийм учраас бүрэн төгс хариулт энэ амьдралд ерөөсөө ч алга. Цаг үргэлж амьсгалах тоолонд надад асуулт нэгсэн амьдрал Монгол байна. 20 жилийн өмнө байсан, одоо байна. Хөгжиж байна гэж ярихын хэрэгээр улам бүр хар цагаанаараа ялгарч байгаа амьдрал үү? Минийг яах вэ? Миний ярих зүйл юм байна.